Гоё болцсон. What is hash? Би болохоор цар болцсон гэдэг бодлоо. Би юм таа. Тэгэхээр ямар тавиад би юу н хэлээдсэн да. Энэ байдаг болцоо. Би мөртэй газар очсон чинь машин чинь юу вэ гээд тэгээ шууд яасан чинь энэ 100000. За, энэ 100 мянгаыг нь одоо хөлднө, хөл би энэ үгийг мэдэхгүй байна. Хөлнийх юм нууруунд байгаа. Steep гэдэг байхгүй. За, энэ яг юм акул юу гэдгийг энэ ах. Би энэ үгийг сайн мэдэхгүй гэсэн чинь асуудал. Хардаа. Ийшээ тань. За, ямар ч байсан гэдэг арлууч юу ямар нэг бэлээ. Ямар за, хэдүүлээ 100 төгрөг цуглуулъя. Тэ. Ямар ч байсан цуглуулад тэгээд тэрийг ямар юмных учрыг нь олоод хэдүүлээ мангар өвчтэй бол. Тийм, guys, та нар яг зөв сонсч байна. Би удлаа хэлээгүй. Тий, зөв сонслоо. Та нар надын хэлснийг зөв сонслоо. Гэхдээ миний бичлэг хийдэг юмсны бичлэг дүрцэн болохоор би бичлэгээ устгаад байгаа байхгүй. Тэгээд өөрийнхөө YouTube хийж байгаа бичлэгийг биш шүү. Надын бичлэгүүд устдаагүй байгаа шүү. За тий. Тэгээд за бүр тэгээд магадгүй шүү. Би тэрнээс л айгаад сандраад ингээд. Тэгээ одоо хэдүүлээ. Юу очоод их мөнгө авъя. Мөнгө гоо. Хэдүүлээ их мөнгө аваад үзье. Уяа үзье чигээ үн. За, энэ юг нь унагтаа алга. Энэ нэг нэг 55 level тэй юм гэсэн үг. Надад хувьд сууг болсон. Би бол 80 level тэй. Bro. Hey, hi bro. Hey, what the fuck? What's going bro? Би бол аймар хүчтэй. Би бол янзын залуу. Би түрүүний юм шиг ганц цохил. Баг ганц биш. Ганц юм. Аймар хүчтэй дээ. Авра. Бараг тэм бараг аймар цохилчих. Энэ бараг аймар цохилчих. Бэн. Баахан тоол шүү дээ. Дөрөвний өмнөөс цэнэглэнээс болж. Одоо бид get go have. Энэ миний гарын араас болж үхэн. Бэчк. 2000 арчаа дээр. Энэ 35 level тэй. Нэрийн за бит. Parity гэдэг мал тэнэг. Монгол тэнэг балаа унгиш гүн гүнийг унгас ди. Тий. Гонжин. Аа байна. Оо, надад сайхан талбай дээгүүр явж байгаа хийлээ. Үу, том болж гинж байна. Одоо өртөг буугаагүй. Тийм. Та хэд яаж ирээд вэ? Хараг байгаа юм уу? Өдөр хэнтэй юм. Авч өгсөн үү миний хүүхдэд? Ашгүй, ашгүй. Дулаахан байна наа. Дулаахан дажгүй биш. Жоохон халуун байна. За, тэгээд ямар дугаар вэ? За, одоо юусан дээрээ болчихсон тий. Ээж хаалган уугаа. За, тэгээ. Аа, за. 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 Дугаараа хадгалуулъя гэж би яг хэлээд үзье. Надад яг тэр эзэн өөрөө яг хэлье гэж. Тэгээд та энэ дугаар хадгалуулах гэсэн юм уу хэсэг хадгалуулчих гэж хэлье. Таны юм гавьяа чи шавж явж байгаа юм шиг. Би бас идсэн дээ. Сайн идсэн. Тийм үү? Аваргуудаа хооллох чинь юм авч өгье гэсэн. Оо. Сайн яваарай ээж хөө. Үхчихлээ гэж. Баястай байгишгүй зүлээ. 82 level тэй. Тэр дахиад унасан чи. Нисэхэд таарна гэж шүү дээ. За. Тэгээд баяртай. Тэгээд энэ удаагийн бичлэгийг үзсэнд баярлалаа. Лайк болон subscribe дараарай..